Хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Зам тээврийн сайд зоригт ажиллаа авангуут агаарын тээврийн салбарт ажиллаж эхэлсэн. Мэд компаниар үн төлбөргүй зорчсон дарга нарын нэрийг ил зарлаж олон нийтээс магтаал хүртээд байсан бол тэрээр дахин Мэд компаний даргын судлыг өөрийн ашиг сонирхолд нийцүүлэн өөрчилсөн шийдвэр гаргалаа. Учир нь Мэдийн захирлыг ажиллаас халж Мэд иргэний эцхийн ерөнхий газрын санхүүгийн бүх урсгалыг Голомт банк руу шилжүүлсэн байна. Зам тээврийн сайд зоригт Голомт банкыг онцлсон нь өөрө тус банкны хувь нийлүүлэгчдийн нэг учраас ийм шийдвэр гаргасан байх магадлал өндөр байгаа юм а. Зам тээврийн сайдаар томилогдсоны дараа Монголын иргэний агаарын тээвэр иргэний нисгийн ерхий газрын санхүүгийн гүйлгээг худалдаа хөгжлийн банкар дамжуулж байсныг болиулах чиглэлийг Мятийн захирал Жаргал сайхан дөгч Голомт банк руу 5 сая Америк долларыг шилжүүлснэг иргэний нисгийн ерхий газрын шилэн дансны захим хуудаснаас харж болох юм. Ингээд өнөөдрийг хүртэл Голомт банкны данс руу 11 сая Америк долларыг шилжүүлж оруулснаас үзэхэд зам тээврийн сайд зоригт ашиг сонирхлын зөрчилтөө гэдгээ илэрхийлээд байгаа юм а. Чухам яагаад Мят иргэний нисгийн ерхий газар худалдаа хөгжлийн банкнаас Голомт банк руу мөнгөө шилжүүлэх болсон нь анхаарал татаж байгаа юм. Үүнд зам тээврийн сайд зоригт Facebook хуудасаараа дамжуулж дараах тайлбарыг хэлжээ. Монголын иргэний агаарын тээвэр хэцүү үедээ Голомтыг л хардаг байсан. Монголын иргэний агаарын тээвэр Boeing онгоцны урьдчилгаа төлбөрийн зээлийг арилжааны банкудаас ганц Голомт банк л өгсөн. Бусад нь зай бариад өгөөгүй. Голомтоос мят нүүр буруулах нь тусыг марцсан хэрэг. Иймд Голомттай харьцах харьцаа бол цэвэр бизнесийн түншлэлийн харилцаа. Сайдын нөлөөгүй энэ харилцаа байсаар ирсэн гэж үчжээ. Ингээд харуул зөрг сайдын хувь эзэмшдэг Голомт банкнаас зээл гаргуулсан мятийн ханд шууд бусаар тусалсныхаа хариуг өнгөрсөн хугацаанд нэхэж явсан бол ингээд сайдын судалд тухлах богино хугацааг ашиглаж ашиг сонирхлын зөрчилтөй ажилла төрийн ажилтаа холж утгаж эхэлжээ. Ийм л учраас сайдын судал үнтэй байх нь үнэт зүйл үзэл бодлосоо ухраадч чамаагүй ашиг сонирхлоо сайдын албан үүргээр гүйцэтгүүлж эхэлсэн нь үүгээр илэрхийлэгдэх шиг боллоо. Үйлчилгээний газрын тэжээвэр нухай үйлчлүүлэгч иргэнийг барьж эрүүл мэндэд ноцтой хохирол учруулсан байна. Тэгвэл тэжээвэр нохоогоо анхаарахгүй бол эрүүгийн хариуцлага хүлээнэ гэдгийг цагдаагийн байгууллагаас анхааруллаа. Иргэн мөнх зэсэг нь 2015 оны 10 дугаар сарын 9-ний өдөр Сонгон Арханд дүүргийн 27-р хорооны нутаг дэвсгэрт барьлах үзэгч таны харж байгаа сайхан паб каракуд үйлчлүүлж байхдаа бие засах газар руу нь гарч яваад үйлчилгээний газрын тэжээвэр нохойд бариулж 40 гаруй оюу тавиулсан биеийн байдал нь сайжрааг байна. Тухайн үед үйлчилгээний газар мөртлөө анхаар нохойтой гэсэн ямар нэгэн бичиг тавиагүй. Мөн хоёр нохой сул тавьсан хашаар үйлчлүүлэгчийг шууд оруулсан. Дээр нь нохоогоо аваач намайг барьчихлаа гэж хашгирсан ч хинч гарч ир тусламж үзүүлээгүй гэдгийг иргэн мөхцөцөг мэдээллээ. Тэгээд ерөөсө хаалган шагаагаад ингээд толгоогоо зөнгөө шагаагаад нохой цаанаас хуцаад хөрөөд ирэхээр би эргэл орохсон ч ерөөсө араас зугаа тас. Тэг бүр араас зугаа бүр ингээд хац тавиад байгаа юм чи тэ. Нохоогоо аваач энэ нохоч намайг бүр барьжлаа хөөе гэдэг. Хөрөөсө гарч ирэв. Тэг барьмаа охин бол сонсхоор л исэн сонсчихсан байх гэж боддог юм. Тэг намайг бүр хазаа тавиад ахт нь орилж уян саргаа. Тэгээ нэг юм орж ирэл. Орж ирэл гэсэн нэг хэсэг ухаа алдсан юм шиг л. Тэгээ нэг сэрсэн чи намайг эмжиж байгаа сандал дээр суулгацсан гэдэг. Миний цус мус чинь нийлээд бүр нийлээдсэн байхгүй. Тэгээ түргээ ирээд тэгээл ирсэн. Тэгээ ирээд ерөөсө 40 гараа оё тавиулсан. Энэ бол нохойд бариулсан маш хүнд тохиолдлын нэг. Хэд хэдэн удаа үхсэн арьсыг хайчилж авч эмчилгээ хийсэн эдгэрэлт удаан гэдгийг эмчнэр мэдээлжээ. Хохирчин биеийн байдлыг шүүх эмнэлгийн хүн үзсэн цагдаагийн байгууллагад өргөдөл гаргаад байна. Тэгвэл тэжээвэр нохоогоо хэнт цагдаагүй энэ мэт иргэдэд хохирол учруулсан иргэн хуулийн дагуу дараах хариуцлагыг хүлээнэ. Хэрвээ та орчиндөө аюулж учруулж болзошгүй Монгол улсад бол гол төлөв нохоо байгаа. Тэр ийм амьтныг зөв хамгаалтгүйгээр байлгасны улмаас хүний бие махбод хөнгөн болов буюу хүндөвтөр гэмтэл учрах юм бол хөдөлмөрөөсний донд хэмжээг 5-51 дахин нэмэгдүүлсэнтэй тэмцэх хэмжээний төрөв торгох эсвэл 3 сар хүртэл хугацаагаар хорих баримтлах ийм ялаар шийдэгдэх ийм эрүүгийн хууль дээр ийм залтай байгаа. Хэрвээ энэ гэмт хэргийн улмаас хүний бие махбодд онц хэмжээний хохирол учрах ам нас нь эрдсэн бол 5 хүртэл жилийн хугацаагаар хориглох шийдэг нэгдгээс ирээд мань анхаарач. Хуулийн хариуцлага ийм байна. Гэтэл хариуцлага алдаж тэжээвэр нохоогоо сул тавьсан хашааруу мэдсээр байж үйлчлүүлэгчийг оруулсан сайхан паб караку гэхин газар эзэд өнөөдрийг хүртэл эмнэлэгт байгаа өвчтний хохирлыг барагдуулаагүй байгаад хохирогч иргэн гомдталтай байгаагаа мэдээсэн. Энэ мэтлэн тэжээвэр нохоогоо сул тавьж иргэдэд хохирол учруулсан бол эрүүгийн хариуцлага хүлээнэ гэдгийг цагдаагийн байгууллагаас давхар анхаарууллаа. ТВС мэдээнд Бацрын Ариун Бод мэдээллээ.
Нийслэлийн нутаг дэвсгэрт эзэнгүй нохой, муур оршиж иргэд оршин суугчдын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигддөг. Гэтэл анчид цөөхөн ухраас эзэнгүй залбин нохоогоо цөөлж чадахгүй хүрээд байна. Одоогоор 13 анчин урсгалын ажил хийж байгаа ш нийслэлийн хэмжээнд хүрэлцэхгүй байна. Намар хаврын үйлрэлт нохооны ороорж гудамж талбайгаар золбин ноход олширдаг иргэдийн эрүүл аюулгүй амьдрах орчныг дүүрэг болон нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэн хариуцах ёстой. Гэсэн ч золбин нохоо устгах ханчин олдохгүй байгаагаас болж золбин нохоо муура цөөлж чадахгүй хүрээд байна. Өнөөдөр нийслэлийн хэмжээнд 13 анч ажиллаж байна. Анчид жилдээ 500 гаруй нохоо устгах ноормтой ажиллаж байна. Дүүрэг учраас тодорхой хэмжээгээр нохоо устгахлахад өсвөл төлөвлөгөөгөө нийслэлээс болоод тодорхой хэмжээ хуваарлаад өгч гисэн. Одоогийн байдлаар анчтай олж чадахгүй нэг зэрэг болохоос бүх дүүргүүд устгах хэрэгтэй. Зүгээр яг уу одоо тэгээд нэг нохой устгахтал нэг 3 сумд одоо дундчаа гэж хэрэглээл тэгэл ингээл одоо тэгэл нэг төлөлгөө бол нэг анчинг бол одоо нэг сард бол нэг 5-600 нохой устгал гээл одоо ингээл ингээл шаардаад л гээл 10 хэдэн юу гараал гэж үү. Яг уу жилд бол нэг 60-70,000 нохой устгаад байвал одоо бид бол нохойг бол одоо яг одоо цагаан даваан дараа бүрий одоо газар дээр яд бүр альбисын тоолж явж падаа мчиэд одоо тэгээ зарим нь устгах нь зарим нь бол одоо шатаах цугнд шатааш ингэж устгах. Устгах хоёр хэлбэрээр устгах. Одоо ажиллаж байгаа 13 анчин хүлгдэлгөн багта уу боёо өглөөний 4 цагаас эхлэн 7 цаг хүртэл дүүргүүдийн гэр хорооллоор ажиллаж байна. За энэ гэр хорооллол ихтэй манах шиг хотын тухайд ажиллаж байгаа хүний тоо хаанаач хөрөхгүй нь ойлгомжтой. Анчид олдохгүй хүн хүч багта энэ нөхцөл тохируулан өөр аргыг хэрэглэж болох ч энэ нь зардал өндөртэйгээд хөрөнгө мөнгө гаргаж өгдөг байна. За тиймээс яа харахгүй анчдынхаа тоог нэмэх шаардлагатай байгаа юм. За гэсэн ч энэ мэд ажлын байр цалин байсаруутал ажилчин олдохгүй аргаа барж байгааг хэлж байна. Ер нь манайхан бүгдэл дээд болох цэрэлтэй ширээний ард тухлах сонирхолтой олчихсон. Гэтэл нэг хэсэгт нь боловсон хүчин илүүдэж байхад нөгөөд нь хайгаад ч олдохгүй очиход байна. ТВС мэдээ чамддаг мөх хот мэдээллээ. Өмнөгов аймгийн Хамбогд Номхон багийн нутаг сумаасаа 75 км-тай зүүн загийн ус хэмээх газарт намаржиж байгаа хот айлын тэмээ болон ингэнүүд шалтгаангүй гинт үгсэн байна. Өнөөдрийн байдлаар 8 инг өгөж нэмж 12 тэмээ өвчлөд байна. Өмнөгов аймгийн Хамбогд Номгон багийн нутагт загийн ус хэмээх газарт намаржиж байгаа хот айлын тэмээ болон ингэнүүд шалтгаангүй гинт үгсэн байна. Өнөөдрийн байдлаар 8 инг өгөж нэмж 12 тэмээ өвчилжээ. Аймгийн мал эмнэлгээс ажлын хэсэг гарч уг газарт очиж ажиллаад эхний үзлэг онцлогоор хурц сорлог буюу ботулизм гэсэн онш тавьжээ. Уг өвчин үгсэн малын сэгзэм ясанд удаан хугацаагаар хадгалагдаж мал амьтны дотор ормогц хоруу чанар нь ихсдэг гинэ. За ер нь бол энэ өвчний хувьд үзүүлж байгаа шинж тэмдгийн үндслээр харахад бол одоо ботулизм буюу холестеридом ботулинум гэдэг үүсгчээр өндөр хоруу чанартай үүсгчээр үүсгэдэг юм өвчин байх магадлал бол өндөр байгаа. Тэмээ тэгж өвчилж байгаа мөртлөө халуурахгүй байдаг нэг энэ өвчний гол шинж тэмдэг байдаг. Халуу нь хэвэн байдаг шинж тэмдэг. Энэ шинж тэмдэг бол таарч байгаа. За мөн дээр нь өвчний үед үзүүлдэг бус шинж тэмдгүүд одоо урд толн хоол уу юм чин одоо албалзах. За тэгээ явж чадахгүй болох. Ам залгуур хоолоо одоо саалжих. Шүлсэхээр гоожих. Ийм шинж тэмдгүүд нь бол тухайн өвчний үүсгэдэг шинж тэмдэгтэй бол их ойрхон байгаа учраас бол бид нэр өвчнийг өрчлсөн аншаа бол ингээд тавиад байна. Эдгэр мал юунаас болоод ямар шалтгаанаар өгсөн болохыг тогтоохоор малын сэгзэн болон тухайн орчноос бэлчээр хөрснөөс дээж авч улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатори руу явуулсан бөгөөд шинжилгээний эцсийн ариу бүр гаригт гарах юм байна. Одоогоор өгсөн малын сэгзэмийг устгалд оруулж тухайн алирхийг нутаглаж байсан газраас нүүлгэж өөр ус бэлчээр шилжүүлжээ. Хамгийн сүүлийн мэдээгээр өвчл гарсан хот айлаас 7 км-ийн зайтай байгаа айлын яманд мөн энэ өвчний шинж тэмдэг илэрсэн мэдээ байна. Иймд холбогдох байгууллагуудны яралтай хариу арга хэмжээ авахгүй бол уг өвчин газар авсаар байх нь. Нэмэлт мэдээлэлхүүд мэрэгжлийн байгууллагын эмч мэрэгчлэтнүүд ярьж байгаагаар ботулизм хэмээх өвчнийг дэлхийн нийтэд төгсөмжлөх боломж хараахан гарч ирээгүй бөгөөд их ховор тохиолддог өвчин гинэ. Хот хөдөө гэлтгүй өргөн ашиглагддаг хувантар сав хүний эрүүл мэндэд ноцтой нөлөөлөх хорт бодис агуулдаг. Хортой гэгдэж байгаа эдгээр савнууд нь хүнсэнд ашиглаж болохгүй 3, 6, 7 гэсэн тэмдэглэгээтэй байдаг. Харин хүмүүс хүнсэнд хэрэглэж болохгүй гэдгийг нь мэдсэрвэж шар хөх хуванцар савнуудаар унтны усаа зөөрсөр хадгалсаар байна. За гэр хорооллын айл өрхүүдийн унтны усны одоо гол зөөврийн сав болдог хуванцар сав хүний эрүүл мэндэд хортой гэсэн зүйлийг яриад баггүй хугацаа өнгөрлөө. За гэсэн хэдий ч өнөөдөр энэ савны хэрэглээ буурахгүй байсаар байна. За хуванцар сав дотроо хүнсэнд зориултаар ашиглаж болохгүй гэсэн ангилал байдгаа. За 1, 2, 5 гэсэн дугаартай буюу
доор одоо тодорхой тэмдэглэгээтэй тэр хүнсний одоо хунцар савыг хүнсний зориултаа ашиглаж болдог байлаа. Харин бусад тэмдэглэгээтэй савнууд нь бол хүнсэнд одоо хэрэглэхэд маш хортой байдаг. За сая худаг дээр л гэхэд 3 хүн ирж ус авахд 2 нь одоо хүнсний зориултаар ашиглаж болохгүй савар усаа зовж байгаа юм аа. Тийм хунцар савд л авдаг. Ер нь одоо нөгөө нэг дээр үед хэрэглэгдэх сөнгөн цагаан савнууд байгаа шүү дээ. Тийм савтай хүмүүс юм байна уу? Хавралтай ирж авдаг авдаг тэгээд 40 битан 10 битан битанд бол авдیں۔ Тэгтээ ховор голцоол хунцар сав зориулттай. Тэгээд хунцар сав дотроо ерөөсөө том амсртай сав нь ядаж арай дээр том амсртайг нь аваад угаац цэвэрлэхэд ямар ямар тэмдэглэгээтэй байдаг хүнсэнд ашиглах зориултай тэмдэглэгээтэй сав байдаг шүү дээ. Мэдгүй. Өөр одоо гэрте хадгалахтай ямар савд хийж чадгалдгүй юм? Конестертай надад байна шүү дээ. Үгүй дом сав. Үгүй та мэдгүй. Биш дээ. Хүнсэнд ер нь энэ усаадаа энэгээр зүгдгүү. Ха? Усаадаа ер нь танаар зүгдгүү. Хэн жилийн хүнсээ зүгдгүү. Энэ одоо 4-5 жил зүгдчихсэн. Хүнсэнд ямар зориултайг нь ашиглаж болдгийг мэдгүй юу? Сайн мэдгүй шүү дээ. Ямар зориултай тэмдэглэгээтэйг нь ашиглахыг өргөн мэдгүй юу? 3 номерт энэ ашиглаж байлгас. Гэтэ ус хадгалахтай ямар зам байдаг вэ? Тэ ус иймэрхүү л 40 битам таатай. Хүнсний зориултай биш эдгээр хуванцар савнууд нь хүний бие цэргээр нөлөө үзүүлдэг болохыг мэрэгжлийн байгууллагууд алер тогтоосон. Хардуулаг химийн бусад үдс нь хүний биед хуримтлагдаж, мэдрэлийн системийг хордуулан эдэрхтэн өвчлүүлэх эрсдэлтэй байдаг. Тиймээс 3, 6, 7 гэсэн тэмдэглэгээтэй кодтой эсвэл огт тэмдэглэгээгүй кодгүй хүнсний зориултын биш хуванцар савыг хүнсний бүтээгдэхүүн хадгалах зориултаар хэрэглэхгүй байх. 2, 4 тэмдэглэгээ кодтой хуванцар савыг хэрэглэхээ багасгах нь зөв юм а. Харин 1, 5 дугаартай хуванцар савыг хүнс ний зориултаар ашиглахад ямар ч аюулгүй юм байна. ТВС мэдээж хамтдаг мөх хот мэдээллээ. Засгийн газрын ээлжид хуралдаан өчигдөр болсон. Өнөөдөр энэ талаарх мэдээллийг ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч хэлээ. За энэ удаагийн хурлаар төрийн үйлчилгээг цахим хэлбэр шилжүүлэх төслүүдийн концессор гүйцэтгүүлнэ. За газрын тосны бүтээгдэхүүний нөөцийн хэмжээг шинжилэн тогтоох зэрэг асуудлуудыг хэлэлцсэн байна. Засгийн газрын хурлаар ярьсан асуудлын ихэнд төрийн үйлчилгээг цахим хэлбэр шилжүүлэх асуудал байлаа. Энэхүү төслийн зорилго нь мэдээлэл харилцаа холбооны технологийн дэвшлийг ашиглах замаар төрийн байгууллагуудын өгөгдлийн санг цахимжуулан төрийн үйлчилгээний цахим систем толбох, үйлчилгээг иргэдэд түргэн шуурхай хүргэх, үйлчилгээний чанарыг сайжруулах ажлыг төр хувийн хэвшлийн түншлэлийн зарчмаар хэрэгжүүлэхэд оршино. Өнөөдрийн байдлаар төрийн үйлчилгээний цахим машинаар 17 үйлчилгээ, цахим системээр 25 үйлчилгээ хүргэж байгаа юм. Цаашид 125 үйлчилгээг хэд хэдэн багцад хуваан цахим хэлбэр шилжүүлэн www.e-засаг.mn портал сайтаар дамжуулан иргэдэд хүрэх ажлыг концессор хэрэгжүүлэх юм а. Тэр энэ төрийн үйлчилгээний цахим системийг одоо хэрхэн бий болох вэ гэдэг нь төрийн өгөгдлийн мэдээллийн өгөгдлийн санг цахимжуулаад төрийн үйлчилгээний цахим систем буюу одоо e-засаг.mn гэсэн портал сайтаар дамжуулж иргэд үйлчилгээ үзүүлэх ийм үйлчилгээ хэлж байгаа. За энэ ач холбогд нь бол мэдээж хэрэг төрийн үйлчилгээ иргэдэд шуурхай хүргэх нэг талаас мэдээллийн чанарыг одоо сайжруулах цаг хугацаа хэмнэх гэсэн ийм зорилгыг агуулж байгаа. За ингээд одоо өнгөрсөн хугацаанд бол таавах мэдж байгаа төрийн үйлчилгээний цахим системийн одоо эхлэл болгох төрийн үйлчилгээний төүс машиныг ажиллуулж гисэн. Одоогийн байдлаар бол 42 үйлчилгээ бол үйлчилгээний 17 нь бол төүс машинаар, за 25 үйлчилгээ бол төрийн үйлчилгээний цахим систем буюу e-засаг.mn гэсэн сайтар дамжуулж авах боломжтой иргэд ногдож байгаа юм аа. Ингээд өнгөрсөн хугацаанд нийтээ бол 1.3 сая иргэн бол одоо энэ системд хандаж үйлчилгээ авсан байна. За энэ бол одоо эрэлт хэрэгцээ үйлчилгээг өндөр байгаагийн үзүүлэлт юм а. За мөн улсын төсөвт бол одоо 2015 ихний хагас бол 37 сая төгрөг төвлөрсөн байгаа юм. Өөрөөр хэлбэл үйлчилгээг хөсгсөн. Тэгэхээр одоогийн гарж байгаа шийдвэр бол концессийн төр юмчин концессийн зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах гэсэн ийм заалт байгаа. За энд бол энэ төр үйлчилгээний цахим системийг хөгжүүлэх концессийг одоо нэмэлтээр явуулъя гэдэг ийм заалтыг оруулж байгаа. Тэгэхээр энэ концессийн хэлбэр бол арай өөр мөц одоо бус концессоос бол шинэлэг төрлийн одоо ийм хэлбэр байгаа. За энэ бол систем хөгжүүлэх, ашиглах, шилжүүлэх гэсэн ийм одоо төрөл. Өөрөөр хэлэх юм бол төр үйлчилгээний одоо мэдээллийн өгөгдлийг цахимжуулах ажлыг бол аж ахуйн нэгжийн оролцоотойгоор, хувийн хэвшлийн оролцоотойгоор хийнэ. За хувийн хэвшил аж ахуйн нэгжийн өөрөө гаргасан хөрөнгийг бол төрийн үйлчилгээний цахим системээс олж байгаа одоо иргэдээс оруулж байгаа орлогоос нөхөж, орлогоо одоо гарсан зарлаа нөхсний дараагаар төрөд шилжүүлэх гэсэн ийм хувилбарыг хэлж байгаа. Гэхдээ бол улсын төсвөөс нэгд мөн гарахгүй. За хоёрдугаар нь бол иргэд төрийн үйлчилгээг одоо найдвартай авах юм болцоотой болж байгаа. За нийт
Тэрлэн газрын тосны бүтээгдэхүүний нөөцийн хэмжээг шинжилэн тогтоох, шатхууны нөөцийн талаар авахар хэмжээний тухай тогтоолын хавсралтаар 2016 онд газрын тосны бүтээгдэхүүний компаний нөөц бүрдүүлэх аж ахуйн нэгжийн нэрсийн жагсаалт бүтээгдэхүүний нэр төрөл хэмжээг баталлаа. Газрын тосны бүтээгдэхүүний худалдаа эрхлэх тухай зөвшөөрөл эзэмшигч компаний нөөцийг 84,720 тонн буюу 30 хоногийн хэрэгцээтэй тэнцэх хэмжээнд хүргэж бүрдүүлэх ажлыг 2016 оны 3 дугаар сарын 1-ний дотор зохион байгуулах арга хэмжээ авахыг Уулуурхан сайд жигждэд даалгалаа. 2015 онд 16 аж ахуй нэгж А8 автобензин 8155 тонн, АИ92 автобензин 21505 тонн, дизель түлш 50030 тонн, онгоцны түлш 3660 тонн, компаний нөөцтэй байх үүрэг хүлээн засгийн газрын тогтоол заасны дагуу нийт дүнгээр 83350 тонноос доошгүй хэмжээнд барьж ажиллаж байна. 2014 оны 8 дугаар сараас 2015 оны 8 дугаар сар хүртэлх хугацаанд хавсралтад заагдсан 16 компани импортлсон шатхууны хэмжээ 1,51,337 тонн хүрчээ. Иймд эдгээр компаниудын импортлсон шатхууныг төрөл бас бүрээр 30 хоногийн хэрэглээний нөөцтэй байхаар тооцож 2016 онд бүрдүүлэх компаний нөөцийн хэмжээ гаргасан байна. Мөн хуралдаанаар эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлд өргөн мэдүүлэх, автозамын тухай хуулийн төсөл боловсруулах зэрэг асуудлыг хилэлцлээ. Одоо та бүхэнд өнөөдөр цахим ертөнцид дөрөнгөө онцлог мэдээлэл сүрдэг цахим жиргээ болонгаа хүргэж байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр цахим жиргээд болонгаа дуулгаж байна. 70 жилийн төсөлд монголчууд тусаар тогтнолоо 100% баталгаажуулж чадсан тэмдэглэлт өдөр тохиож байгаа. Тэгвэл улсын хурлын дараа зандаг үгийг бол 70 жилийн өмнө өнөөдөр монголчууд 100% саналаар тусаар тогтнолоо баталгаажуулжээ. Баярын мэнд төргий гэсэн жиргэг оруулсан байна. Арс намын ерөнхий нарийн бичгийн дарга хэлэхдээ нийтийн төвд смарт картыг дэлхийн даяараа хэрэглэж байна. Манайх эхлэж байна. Элдв алтайгаа хамтдаа засаад цаашаа явцгаая нийслэлчүүдээ гэсэн жиргэг оруулжээ. За нийтийн төвд гаргаж байгаа шинжилэл нь дэлхийн нийтийн хөгжлийг дагаж явагдаж байгаа зүйл гэдэгтээ эргэлзэх хэрэггүй маа. Улсын хурлын гишүү баасан хүү юмд бас хэрэг гаргаж би баяр цогтын асуудлыг улсын хурлаар хилцүүлэхгүй бол цэцэд инх бол даргаыг өгнө. Хууль бол хууль байх ёстой гэсэн жиргэг оруулжээ. За засгийн газрын хэрэглэх газрын дарга Монгол улсын сайд баяр цогтыг огцруулах асуудлыг хилцэхгүй байгаа нь магадгүй даргаыг огцрох хүний нэрийг оруулж ирэх асуудал нь инх бол дарга болж магадгүй гэдгийг л сануулад байгаа л дээ. За сүүлийн үед үр дараа эрхлэгчдийн холбооны тэргуун цан дэлг болон хүн сүд аж ахуй сайд Бурмаа нарын хооронд үл ойлголцол нэлээд газар аваад байгаа. За тэгвэл энэ асуудлаар улсын хурлын гишүү Эрдэнэ Чимэг Бурмаа сайдаас өмнө хэрэгтэй сайдарт яагаад үзэлцэж чаддгүй байсан болоо цан дэлг гэсэн жигээр оруулжээ. Хамгийн гол нь үр дараа эрхлэгчдийн холбооны тэргуун цан дэлг халах голын эзэд гэрте айл хэдийн ирсэн шүү дээ. Хүн сүд аж ахуй сайд Бурмаагийн бузар ажиллагаа үр хойчийн хоолыг булааж байна гэсэн жиргэний хариуд энэ жиргэгийг оруулсан. Харин тэгвэл цан дэлг өөрийнхөө үзэл бодол үнэнч байна. За тэрээр ийм жиргэг оруулсан байна. Халх голын асуудлаар хүн сүд аж ахуй сайд Бурмаа Асатай хот Японд очиж маш нууц хилцээрт орж тохирсон сурагтай оюут толгой таван толгой том луувер гэсэн жиргэг оруулсан байна. За сүүлийн үед улс төр төвдөртөө оролцох болсон асан шүрээ давагдорч магадгүй энэ зүйлд жуулчлагчаар оролцсон байж болох юм. За энэ мэдээллийг цан дэлг оюут толгой таван толгойд зэрэгцэх хэмжээний том луувер гэж оруулжээ. Улсын хурлын сот төлөг оюут толгой хоёр дахь гэрээ зурагдсан учраас одоо гүний уурхай эхлэн гэж ерөнхийлөгч хэллээ. Гэрээ биш гэж ерөнхийдөө хэлээд өссөн биз дээ гэсэн жиргэг оруулсан байх юм а. За эхний гэрээг зурхад Монгол улсын ерөнхийлөгч биднийг алхам том урагшлалаа гэж хэлжсэн бол за энэ удаад гэрээ гэдгийг баталж ярилцлага өгсөн байх юм а. Улсын хурлын гишүү Отгон Баяр хамгийн өндөр цалинтай тэгээд хараат бус байдаг илүү жоохон ёс зүйтэй баймаар юм а гэсэн жиргэг оруулсан байна. За учир нь гэхэн бол шүүгч цалин боруулах асуудлаар гомд гаргажээ. За өнөөдөр статистикийн байгууллагаас гаргаж байгаа цалингийн дундаж хэмжээ шүүгч нарын өндөр цалинтай дунджлаад гаргаж байгаа нь нууц биш юм а. Уг нь бол хараат бус судлаас ангид байна гэдэг асуудлаар цалингийн өндөр болгсон гэхдээ хараат хിവэрэл байгаа тох шиг ажиглагддаг. Замтай өрийн сайд зөригт сүүлийн үед өрнөд байгаа Голомт банк за мөн Мяатын удирдлагатай холбоотой асуудал дээр дараах хариултыг өгсөн байна. Мяат хэцүү үедээ Голомтыг л хардаг байсан. Мяатын Боингийн уурцлах төлбөрийн зээлийг арилжааны банкудаас ганц Голомт л өгсөө. Бус нь цай бариад өгөөгүй. Голомтоос Мяат нүүр буруулах нь тусыг марцах хэрэг. Иймд Голомттой харилцах харилцаа бол цэвэр бизнесийн түншлэлийн харилцаа. Сайдын нөлөөтэй нөлөөгүй энэ харилцаа байсаар ирсэн цаашиж байх байх гэсэн жиргэг оруулжээ. Харин Монголын үндэсний арслан намын ерөнхий нарийн бичгийн дарга цогтгоор улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн байснаар лобби хууль ихээр төрж байна. Эсвэл гишүүдийн тоолон байх хэрэгтэй гэсэн жиргэг оруулжээ. За энэ магадгүй үнцэн үйлд нэмэлт өөрчлөлт оруулах зарчмаар танхимын тоог ихэсгэх, за түүнд суух гишүүдийн тоог ч өргөтгөх боломжийг хайж байгаа нэг жиргэ байж болох юм аа. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр цахим жиргэ болон дуулглаа.
мэдээ үргэлжилж байна. Архангай аймгийн цахим сумаас зандашуулсан шарил хулгайлан зарах гэж байсан үйлдэл гарсан. Тэгвэл энэ зандашуулсан шарил нь 200 орчим жилийн өмнө амьдарч байсан өвгөн гэсэр ламтын хэмээх Цэвэн Рашин Чүлтэм сүрэн Агурам Боравсалын Санжайжав нарийн байжээ. Тиймээс эдгээр шүтэн биеийг залж 21-22-нд сүсгтэн олонд Адис Жанлов хүртээхэр болжээ. Архангай аймгийн цахир сумаас олдсон зандалшуулсан шарил нь 200 орчим жилийн өмнө амьдарч байсан өвгөн гэсэр ламтан химээх Цэвэн Рашин Чүлтэм сүрэн Равслын Сайнжав нарыг хойжээ. Эдгээр лам нь Эрдэн ухаан хувьцаараа төмөө олныг бишрүүлж, нутаг орны гадны элдв хадталгаас хамгаалж өвчин зовлонгоос төмөө олноо аварч байсан бодит жишээ олон байдаг юм байна. За их хөвчтэн одоо олон төмөний өвөл үнд өвгөн гэсэр юм алдарсан гэсэр багш түүний шиг Агарам Цорьж Санжайжав бах нам нарын одоо мэдэн нутагтай оршуулсан ийм ард түмөө. За манай ард түмэн энэ цагийн одоо шуурганд энэ хоёр агшигаа 100 жилээр одоо ингэж хамгаалж хадгалж ирсэн. За энэ мань үр хүүхдүүдтэй энэ тухай бол хууч домгоор хэлбэр аман яриагаар цагддаг гэрээ шилдэг байсан. Цэвэр Ашин Жүлтэм сүрэн Равслын Сайнжав нарын зандашшуулсан шарилын хувьдас ихтгэл тамбайхтай адил эдгээр лам нарын шарил гарч ирсэн нь хүн ардтай адис жанлуу харьлах цаг болсныг илтгэж байгааг хэлж байна. Ер нь бурхны шинд бол говьн ба гэж ярьдаг. Тэр одоо бясалгын өндөр зэрэг хөрсөн улсууд бол биендээ сүнсэн одоо хураагаад тэгээд олон жилээр бясалгалд суудаг ийм явдалч байдгийг. Тэгээ бориадынхыг бол одоо бид гайхамшиг гэж дэлхийн ертөнцөөрөө очиж үзэжсэн. Манайд одоо нэгэн хэд гарч байна. За хоёрч одоо нэмэгдэж байх шиг байна. Тэгээд одоо Адис Жанлуун орчуулад ингээд маргааш ядгач хэнзлэн гэж одоо ганан нэгчлэн хийдийн зүүн хойдд байдаг хоёр давхар том хамгийн том дугандаа бид залж ингээд энэ одоо мөргөлчин олон хүмүүсүүдийг эргэж мөргөж ингээд одоо энэ хүний Адис Жанлуун хүртээсэ гэж ингэж л одоо та бүхэндээ айлтгая. Өвгөн гэсэр лам Чүлтэм жам Сүүний Шав Аграм Сайнжав нарын зандашсан шүтэн биеийг энэ сарын 21-22-ны өдрүүдэд гандан тэгчлэн хийдийн хамгийн том дуган залж сөсөгтөө олон давшиг жанлаг хүртээх юм байна. Харин сарын 24-25-ны өдрүүдэд төрлөх нутаг буюу Архангай аймгийн цахир суманд зандашсан шүтэн бие оршиж байсан газар дээр нь барьсан гэр өргөөнд залах юм байна. Үүнээс хойш энхүү шүтэн сөслөх зам нээлттэй болох гинэ. Үзэгчдээ өдөр тутмын сонин хэвлэлээс ишлэн хүрэгдэх фокус пресс уланга хүргэж байна. Зуны мэдээ сонин түүх археологийн хүрээлэнгийн бүс нутаг орчин үеийн түүхийн салбарын эрхлэгч доктор профессор Мягмар Самбуу бүх ард түмний санал асуулгыг ганцхан сарын дотор хийсэн. Энэ өдөр нэг ёсон дон та бидний тусгаар тогтнолын баяр юм. Түүхт тэр өдөрч гисэн бүх ард түмний санал хураалт ийм байдлаар болд өнгөрч байсныг санах хэрэгтэй. Ерөөсөн тусгаар тогтносон Монгол улсын иргэн гэдгээр юм бүгд бахархаж, баярлаж, баяр наадам хийж түүний зэрэгцээ тусгаар тогтнолынхон төлөө саналаа өгч байсан. 1945 оны 10 дугаар сарын 20-ны өдөр бол монголчуудын тусгаар тогтнолын баяр бахархал бөгөөд түүнийг улам жилэл болгон тэмдэглэх нь тусгаар тогтнолын үн цэн. Монголын ард түмэн тусгаар тогтнолоо яаж олж авсан бэ гэдэг түүхийг хойч үеийн сануулах, ойлгуулах, ой санамжид нь үлдэх аж холбогдолтой. Нөгөө тэгвэр цаг үетэйгэн холбон авч үзэж туршлага болох зүйлүүд ч бас байна. Өнөөдрийн өндөрлгөөс эргээд харахад Монгол улсад бүх ард түмний санал хураалт ганцхан удаа болсон байна. Тэр нь 1945 оны 10 дугаар сарын 20-нд. Харамсалтай нь түүнээс хойш дахиж ийм том үйл явц болсонгүй. Өнөөдөр Монголын улс төрд шийдэж чадахгүй олон асуудал байна. Манай улс төрчид үүнийг шийдэж чадахгүй мухардалд ороод байгааг ард түмэн харж байна. Гэтэл бидэнд туршлага байна шүү дээ. Улс орны өмнө тулгарсан асуудлыг ард нийтийн санал асуулгаар шийдэж байсан. Тэр шийдвэр нь үнэн зөв болж байсан туршлага байна. Энэ туршлагаас өнөөдрийн улс төрийн хүрээнийхэн олон нийтээрэн суралцж туршлага аваасай. Улс төрийн тамчин Ардчилсан намын алдаа ард түмнийг хөлдөөн чирч байна. Ардчилсан нам доторх фракц хоорондын тэмцлийн төлбөрийг монголчууд их өндөр үнээр төлж байна л да. Сахилгагүй хүүхдүүдийн зодон шиг юм болж байна. Уг нь ардчилсан нам сөрөг хүчин байхад зөрчлөн дотооддон өрнөд зөрчлийн хүн төлбөрийг өөрсдөө төлдөг байсан.
нэг нэгэ намаасан шахаж гаргах, улс төрөөсө зайдуулах, ажил амьдралгүй болох гээд үйл явцсан. Энэ намын дотор 20 гаруй жил өрнөж ирсэн. Энэ бол арчилсан намын үжиг төвчин. Харамсалтай нь эрх баригч болсноор тэр үжиг төвчин нь төрд халдварлаж, төрийг муухай харагдуулаад эхэллээ. Үндсэндээ дампууруулчихлаа. Энэ нь хамгийн харамсалтай үйлдэл. Ардчилсан намын алдаа ард түмнийг хөлдөөн чирч байна. Үндэсний шуудан санин, шинжил ухааны акцимийн хил зохиолын хүрээлэнгийн захирал акцимич болд. Эрэнчин багшийн ой бол дэлхийд монгол хэл соёлоо таниулсны ой. Би 1971 онд хил зохиолын хүрээлэнд орсноос хойш одоо хүртэл ажиллаж байна. Эрэнчин дамдын сүрэнгой хоёрыг хүрээлэнд байхад би байсан. Харин ч тэр хоёр шиг эрдмийн талаараан ойр дутан явсан хүмүүс олж хараагүй. Яхав санал зөрөлдөх зүйл бол байсан. Түүнийг манайхан хит дэвэр гэж ярьдаг. Үүнийг би ихэд бие тоосон хүмүүсийн үг гэж үздэг. Монгол хэл соёлыг дэлхийд таниулсан өөр хүн олоод ир гэвэл эрэнчин багчаас өөр хүн олдохгүй байхаа. Тиймээс энэ хүний ойг тэмдэглэнэ гэдэг бол монгол хэл соёлын дэлхийд таниулсны баярыг тэмдэглэнэ гэсэн үг. Харин үүнд ян зүрийн шалтгаг гаргаж хойшлуулж байгаа хүмүүсийг үүний эсрэг бодолтой байна гэж би харж байна. Улаанбаатарын их дэлгүүрт энэ өвлийн шин загварын хувцас гуталнууд ирлээ. Худалдан авагч та бүхэн загварлаг чанартай хувцсны өргөн худалдаанд оролцоорой. Бидний хизээний танил найрсаг Улаанбаатар их дэлгүүр дулаахан бас загварлаг өвлжийн урайтай өвлийн худалдаагаа явуулж эхлээд удааг байна. Монголчууд дулаан ябал мянган лан гэж ярьцгаадаг дулаахан маш чанарлаг хэрнээ. Донж загвар сайтай өвлийн эрэгтэй эмэгтэй 8000 гаруй гутал, 1300 нэр төрлийн бэлэн хувцас, мөн хүүхдийн 1200 гаруй нэр төрлийн малгай оролт гутал хувцснаас сонголтоо хийх боломжтой юм а. Дашимдуулахад Улаанбаатар их дэлгүүрийн намрын назгаа хямдралтай худалдаа үргэлжилсээр байна. Удахгүй жаврт ачгинсэн өвлийн үлрэл айлчлан ирэх учраас өвлийг үнтэй үлхэн давах загварлаг чанартай хувцас авахыг хүсвэл та Улаанбаатар их дэлгүүрийг зориорой. Дэлгэрэнгүй мэдээллийг 96 69 42 42 дугаараас аваарай. Энэ нь өвчний сэнгэн сэнгэн хөтөлбөр хүн шүү.